Жохон болцлоо, жохон гоё юмуд ярид тгөө. Тэгээ чиглэлээр герман сурвалцсан лөө. Герман тий сурсан, доктор амгаалсан. Аха. Тий, ер нь яг одоо юу нэ? Ясуртхууны чиглэлээр. Ясцуу, ясуртхуун бодо. Эд тий. Эдгээр доктор амгаалсан 2000. Тэрнээс өмнө 97 онд германд физик техникээр бас доктор амгаалсан. Тэгээд 2 нэг нь байгалийн шинжлэх ухаа, нэг нь одоо нийгэм оюуны тэгэхээр тийм хоёр салбар. Би нэг харж лээ л л гэсэн чинь нөгөө кан болохоор нөгөө соёон гэрлэн яг товчхон ойлгомжтой тодорхойлсон мэт юм шүү дээ. Тэгээд хүн өөрийн буруугаас болсон тэр насанд хүрээгүй байдлаасаа гарахыг бол одоо соёон гэрэл. Гэхдээ яг юу гэдэг вэ? Яг манайх ч одоо тэр буруу очлоод идэв шүү дээ. Тэр их нөгөө нэг атомны гадаа нэг хандаа нэг байд юм да соёон гэрэл кантай. Тэр бас хорон алдаатай орчлоо. Ерөнхийдөө зүгээр л те. Зүгээр дуурайч л гэж байгаа шүү дээ. Хилээч, дуурайч. Бити дуугаа яваач. Өөрийнхөө бодлосноо чөлөөтэй илэрхийлээч л гэж байгаа. Би одоо тэр бүгд одоо тэр чөлөөтэй мөлөөд тэгээд наадах илэрхийлэх мөлөөр хэлэх гэсэн тийм нэг хүнд үг бити хэрэглэв. Тийм. Илэрхийлэх чинь баялагэл гэдэг чинь том үг. Зүгээр зүгээр дуурайч. Амангаа. Тийм, тийм үг байхгүй. Сонгигэрл гэдэг чинь сана кад бол тэгэлж байгаа шүү. Яагаад та нар амаа ангаадгүй? Яг танд ингээд болондоо эсвэл ингээд эвлэрээ. Эсвэл одоо ээжигээ аваагаа гомдоочод. Эсвэл найзыгаа гомдоогоод найзгүй болчих магадгүй. Эсвэл найз залуугаа уурлуулчихна. Эсвэл одоо юу гэдэг нь дөрөв үстэй юу гэдэг нь. Ирхэн үдийг 100 ирхэн мэг шүмжилж бас болохгүй байх. Тийм мондөг хүнийг шүмжилж болохгүй. Тэгэл ингээд эвгэл дугаал явж байгаа шүү дээ. Ойгоо ярих болохоор чигтэн төгтөө ойгоо яаж хөөрлөж гэл тий бидний хүмүүс мэнгийн ирэх юм хэрэггүй хэрэггүй утгагүй тийм үү худлаа худ тийм үү тийм ямар ч хэрэггүй үнгүй тийм өнөөр ярих болохоор зүгээр уралт ойгоо ярих болохоор уралт тий нэг хаш оолж одоо юу гэдгийг ойгоо одож хошин шод юм ярихаараа бүр ингээл юусэн бүр цогсоо зайгүй Ань баяр нэг нь яриад тусгаар нөгөөх нь хоёр хараад яриад тусгаар нөгөөх нь хоёр хараад одоо өнгөө шиг тэнэг юм байхгүй шүү дээ. Хүний тэнэг болгох гэж байна гоо. Яа тэгвэл бид нэр ийм болчих яг. Ийм юм. Угасан юм. Бид чинь малчин. Эсхийн гэрийн малчин артдсан юм уу? Тийм үү. Хээр ингээд хөтөө гүйтэн тэгээд мал ариулаа юм чинь. Тэгээд ийм хүний нийгмийн түүх гарахгүй. Хот байгуулж яваагүй. Байшин барьж яваагүй. Хүний нийгэм байгуулж яваагүй. Тэгээд одоо ингээд нөгөө орон шиг тоо шиг бид бас туслаад Байшин байдлаг барьж байгаа улаан батар хотыг байгуулад өчлөө шүү дээ. Тэгэл одоо нийгэм болгсон байхгүй. Спитерч таг. Социализм үе чинь бид нэгэн болох гэсэн шүү дээ. Тэгэл 90 оны арчилж ерөнхийдөө чадахгүй юм байна аа бид нар ер нь бууж өгсөн. Орчин үеэс татгалцсан. Тий одоо тэгэл одоо яа тэгээ мухарсэгдэл бөөдөл ламдаал. Тэгэл одоо ээж аавгаа шүтээл. Тийм үү ээжтэй хайртай гэж гачин гачин юм яриа л аа. Юу таа онд гэдэг гэж хэлж байгаа юм яриа л. Тэгэл нэр тэгэл ерөөсөө юм бяцхан хөнгөн боогдсон бол харанхуй ийм юм уу гал одоо яасан. Буцаа цухтаасан. Тий одоо яах гэж 10 жилийн сургууль байгуулсан. 10 жилийн сургууль чинь өгдөө соён гэгэр үүрэх зорилготой 10 жилийн сургууль. 10 жилийн сургууль чинь ерөөсөө соён гэгэр гэж зорилготой шүү дээ. Юм нэг нэг бидний одоо мухарс гэрөө бидний шашнаар яв. Тийм үү? Гэхдээ одоо 10 жилийн номнуудыг харж байхад тэр одоо байгуулагчны ч юм уу тийм номнууд нь тийм ухарсан юм юм байгаад байна. Уу гөрөөсөө гөрөөс төгөөгөө манай 10 жилийн багш нар ч багш шүү дээ. Багш нар ч ухарсан. Мөөс ухарсан. Шүтээс ухарсан. Анаах их сургууль ухарсан. Тийм манай улсаар ухарсан гэдэг нь шүү дээ. Тийм үүс соён гэгээр ярьлаа гөрөөсөө бид нар хамгийн наацхаас нь эхэлнэ. Дуграач дурахгүй. Өмнөх аймаг. Ичимхээ тийм. Яа ичгэж гэжтэй. Тэнийг ичмхи. Аа. Тий. Одоо нэг зөв ичвэл бас яах вэ? Тий, ясвартхуудаа ичвэл бас яах вэ? Яг утгагүй ичнэ. Хэрэггүй юм дий чинь. Зөв ерөнхийдөө л Монгол хүн маш их аимхан. Тий. Тийм учраас дуурчихдаг. Ээжээсээ, наваасаа, найзаасаа, боссоосаа, ажлын даргаасаа хайн. Тийм уст төрчөөсөө, дөрөөсөө, цагдаагаасаа, хуулиасаа, зан зарчлаасаа, уламжилж орсноосаа.
нэг л юм буруу үйлч магадгүй өгтөө. Хөдөө яваад нэг эскигэрт орлоо буруу санал дээр суун буруу аяг байр нь одоо яа гэх юм. Тэгэл айн айсаар байгаа л буруудсаар байгаа л нэг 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 айлгасаар байгаа л тэгэл бид бол. Тэгэд өвчнөө сайн, найз тавлахаа сайн, 21-ээ сайн, бүгдтэй болохоо сайн одоо юу ядгийг. Сургууль сурхаа сайн одоо тэр бүх юмас айсаар байгаа л аимхаа. Одоо чи нэг жоох өвчин тусаал, ээжтэй нэг жоох өвчин тусаал би нэг тийм өвчтэй болчтойг үл тэгээд ээж чинь чамаг аваад амруу яваа. Бөөр яваа. Тэгээд ачаалын хэд ордог юм уу? Яг тэг суудлын чинь засуулна. Ямар нэгэн сандаа үйлэн гэдэг юм уу? Гугаас одоо ингэ бүх юм дээр сан дээр очих, бүдэр очих гэсэн юм тогтцсон шүү дээ. Тэгэхээр бид нар одоо яах вэ? Яаж соён гэрэх вэ? Одоо тэгээд уулын чинь 10 жилийн сургуулийн нэг сургууль тийм үү? Эдний чинь хүн төрлөختөн тийм үү? Одоо Монголд бусад орнд болов тийм үү? Ламаас шашнаас мухур сүсгээс чөлөөлөх гэж бөөмнөөс чөлөөлөх гэж арт түмэнд боловсрол гэдэг ийм юуг ойлгохтой хүндрэлтэн бүтээгээ одоо энэ миний хийдэг байгаа 30 хүн авч шүү дээ тий. Тэгээд номнуудаа бичээд тэгээд маш олон орнууд хэрэгжүүлж чадсан. Тий. Монгол чатаг уу? Бид нар чатаг уу? Тий. Бид нар чадхад маш хэцүү. Тэгээд яг тэр өдрч одоо нэг тийм юу юм бүү арт юм л да. Энэ маш их байгалаас хамааралтай амьдэрдэг энэ мал аж ахуйгаас маш их хамааралтай амьдрна гэдэг чинь аймаг болгочтой юм. Тийх аймаг. Би ч юм дэж чинь өвчнөд ярих юм бол тэгэл дуусан. Эч ч одоо тэгэл бөөм баяр. Тий бүр баярлан тэрэг бүр ингэ түлэгээ сууж байна. Тий чамдаг азгүй юм тохиолдвол бас хүлэгээд сууж байгаа. Ушуухан шиг одоо ацтай болгож ном уншуулж тийм үү? Тий. Тий одоо эч мөнгө түлэгээ уцт ургаж үлэгээ сууж байгаа. Эсвэл чамд уцтаад тий би ч нэг яж яаж өвчтэй болж гэнэ, арц хүч гэнэ, хохирч гэнэ, юу яаж гэнэ одоо юу гэдгийг. Тэгэл чамаа ямар нэгэн байдлаар өвч өвдлөх хөтөлбөтгий чинь хүлэгэд байгаа. Найс нас чинь ч гэсэн чам муу явах гэж хүлэгэл байгаа. Тий. Бүр балархаж хүлэгэл байгаа. Тий. Тий. Бөөм бай. Ачи сайн явж гэнэ, гоё явж гэнэ, миний ажил бүтэлтэй байна, би ихэнх сурч байгаа, ном уншиж байгаа, аюух мэдлэгтэй явж гэнэ гэдэг хэлүүлдэг дуусаа. Өнгөрөө. Тий. Чиний орой ингээд клубд ингээд найзтайгаа сайхан сууж байгаа л тийм үү? Тэгэл нөгөө найзтар чи ямар юм ярьж штэ. Гэхдээ бүгдээрээ нэг дараагийн уулзалтаа бүгдээрээ сайхан ном уншаад хоорондоо айгүй гой сэдвээр нэг ярил л бод. Дандаа өнгөө ярих юм, дандаа өвчин ярих юм, дандаа хувцас ярих юм, дандаа фэйсбүүк ярих юм, дандаа сошиал медиа ярих юм, дандаа твиттер ярих юм. Тийм үү? Дандаа тэр нэг хиний одоо инфлюенсер, инстаграм тийм үү? Дандаа юм нэг удаа бүтэн аюу гой тийм нэг юм гэдэг тань минь төөний өөрсдөө хөвчүүлсэн стандарт нэг соёон гээд л гэдэг шиг жоохон боловсрол жоохон гоё юм уу яри тэхүү тэгээд дуусах дараагийн удаа чамаг дуутахгүй тэгээд чи одоо ингээд өнгөрөө чи тойргийн гадна бүгдийг ингэж хэлж болохгүй л тэгээд бас тийм хүмүүс нэг хоёр шиг байж болно тэр надад чухал ш чиний хэлэх гэдэг нэг хоёр 10 хүн 100 хүн надад чухал ш нийгмийг төлөлж чадахгүй гэж бодсон яаж чи мэдээж тэр дотор одоо ганц хоёр өөрхий юунод байгаа шүү дээ. Тэ одоо юу гэдэг вэ? Нөгөө олон хонь дотор өөр өнгийн хонь энэ төр зөгч явдаг шүү дээ. Тэг байга. Тэр чинь дэндүү зөгөн биш дээ. Тэр чинь нөгөө төч гомал бусаа авчих шүү дээ. Чи чи фэйсбүүк дээр гоё бичих гээд оролтлоо. Чамаа зүгээрээс тэ орж ирэл чамаа бодоо болгоно шүү дээ. Тэгэл чи бушгаш гасан гэсэн шүү дээ. Тэ тэр би орж ирэл төрсөн өдрийн тортныхаа зурга тавьчихсан гэсэн шүү дээ. Тэ чи ном уншиж байгаа, ном санд сууж байгаа зурга тавиад үзэлтэй. Чи тэгээд түүдэгөр үзтэй. Өнөөдөр би яг тэрний дээр номын номсон цугаар нэгсэн уншсан шиг уншлаа гэж ин 50д үзтээ. Тэндээ орчин торт 50. Эсвэл өнөөдөр энэ гутал авлаа гэе. Аймаг бол төвхлийнхаа зураг 50 да. Тэгээд аль нь дээр нэг лайк авах нь. Яг одоо бол бүхэлдээ тийм байгаа л дээ. Гэтэ зарим залуучуудын хувьд үнэхээр ингээм юм хий, юм мэдээ гэсэн хүмүүс байгаа шүү дээ. Гүн сайн байна харин тийм. Тий, одоо баяр хүргэе. Тэр хой үстэ баяр хүргэе гэдэг. Тий. Сайн л байна. Тэгэхээр бидний одоо залуучууд бидний хувьд сайн гээх юм бол яах вэ? Эцээх хэсэг зүрх хэсэг юм уу? Гэхдээ одоо тэгэл л шүү дээ. Чи тээ. Энд биш тээ. Ирэхчлөө ирэх юм уу? Аа. Нөгөө тийм тэгшэг гэсэн юм хоёр юм байна. За. Тэгээ энд одоо бүтэр байж байгаа. За би чам тал ярих. Ирэхчлөө. Чи нөгөө сайн гээх л гэдэг чинь нөгөө дугар. Дугар гэдэг чи юу? Дуграх ирэхчлөө. Хамгийн нэгдүгээр ирэхчлөө. Хүн төрлөختний ирэхчлөөний ирэх шүү дээ. Ойлголоо одоо хамгийн нэгдүгээр ирэхчлээ шүү. Дуурах хэрэгтэй байна. Би нэг юм хэлмээр байна. Болох уу? Хэл хэрэгч хэрэгч. Нэгдүгээр хэрэгч. За энд байна шүү дээ. 6 хэрэгчлөө байна. Нэгдүгээр хэрэгчлөө. Олон лагаас чиглэлдэх. Цөөнхийн нэг болж чадах.
тийм үү? Тэгвэл айцгүй айхгүй байх хэрэгтэй. Гүдгэлээ тийм зоригтой байх хэрэгтэй. Одоо Монгол хүн ч уйлчихсан шүү дээ. За дараа нь мухар сүсэг. Зурагтын нөгөө 100 ирэх мунхруулагчд тийм үү? За ям зүрийн яруунаа ирэхчд тийм үү? Ям зүрийн одоо ингээл хутаа ирдэг хөлтүүд шүү дээ. Инфлюенсерүүд. Нөлөөлөгчд. Тэдний үг амар сонсон. Чи нэг дөрв зүрц зүг хэллээ. Тэгээ тийм амдэрсах гэдэг нь нэг үздэй. Би биш, би дэг гэдэг. Яг нь таны үүд залгуулж байна. Би бол тийм үү, удаас мэдхгүй. Би бол манипулейшн хийж байгаа биш. Би бол тийм. За, бөөнүүдээс шүл хэрэгтэй. Бөөрөө хизэж явдггүй болох. За, гурав дахь хэрэг шүү. Ээжээсээ шүл хэрэгтэй. Ээжийн мухар сүсэг, од төр өвчин, тийм юм сайн гин, ийм юм сайн гэдэг. Одоо монголчуудын нэг аялалтай үг шүү. Бинца. Сайн гэдэг нь тэнд сайн юм дийж байгаа даа шүү. Би хэлдэг шүү. Уу та нар нэг удаа би энэ дээр муу юм мэдчих үзээч. Аа би ч удаа сайн мэдсээр бодос өгч үзсэн шүү. Тийм гээд сайн болоод. Тийм. За аавс ч хэлдэг. Нөгөө ажилтай болоо, цалинтай болоо, банкны том менежер болоо, бүх болоо, босс болоо. Тийм үү? Гэдэг нөгөө аавын хинэрхлээс ч хэлдэг. Тийм. Дараа нь хүүхдээсээ ч хэлдэг. Хидэх хүүхдүүдийнхаа нөлөөнд бас орж болохгүй. Одоо тийм хүүхдээ эрхлүүлэх гэдэг ч юм уу. Одоо монголчууд энэ гачин байдаг шүү дээ. Яста нараа хүүхдээ юугаарч дутаахгүй өсгөх юм чинь. Юу ярьж байгаа юм? Дутах ёстой шүү дээ. Тийм энэ хорооч ямар деваач юм уу? Энд ямар үлгэрийн орой юм уу? Дутна шүү дээ. Өчнөө ямар дутна шүү дээ. Тэгжээж хүн чинь ухаан сун шүү дээ. Чи бүх юм чинь илбэрдэггүй. Юугаарч дутахгүй тийш тэнийг амжилхаа бай. Тэг. Таны хүүхдүүдээ яаж үсгэдэг вэ? Юу хэлдэг вэ? Юу хэлцэхтэй? Гүр би юу гэж юу хэлцэх юм бэ? Тэгэхээр номол уншдаг шүү дээ. Номол уншдаг. Тэг, номол уншдаг. Онцор гэж бид тэнхлээрээ. Аа. Тэ? Зүгээр чи ном уншдаг. Зүгээр чи нэг атайхан хүн л болчих. Хүн хүн бид өхрөө. Аа. Тэ? Хүн өхрөөж болохгүй. Аа. Дутагсан хэл. Тэ? Тэгэл сахи яриад тэгэл яв. Алт он. Тэ? Алдах. Бид идэрэнд готор. Бутлгууд. Тэндээс чи юм сурна, төршлөх суу. Тэгээд амжилт гэдэг үгнээс чи олох яваарай. Тийм. Амжилттай гэдэг хүмүүс их аюултай. Тийм. За, зургаа дах. Чөлөөлт. Багш нараас ч чөлөөлт. Нэг л хутлаа багшаа шүтсэн хүмүүс. Тэр багш минь, энэ багш минь. Гэхдээ багш өөр юу заатсан? Салинга авалт явж байгаа, ажлаа хийгээл явж байгаа юм шүү дээ. Тийм, тэрэнд одоо нэг юм зурж гэнэ даа. Тийм. Багш, багш. Багш минь ч гэж. Багшийн алдарч гэж. Юу ядаа. Багштай мундаг юм уу? Хүүхэд балдаг, оюутнуудыг балдаг багш нар зөндөө байна шүү дээ. Тэгэхээр ухаантай, юм ирэх гэсэн хөдөлмөрлсөн, сурхи, асуусан, шүүмжилсэн тийм оюутан нэг багш нар балдаг шүү дээ. Гэтэл сургуулийн багш. Удаж мууис руу ороод нэг багшийг шүүмжлэлт үзтээ. Багшаа тань яг ярьж байгаа чинь яг интернет ингээд ном уншчихсан, яг тийм биш байсан гэж чинь хэлээд үзтээ. Одоо дуусаа шүү дээ чи. Ихтэй сургуулчлагыг нь бага ангиас хүүхдүүдийг тгий сургуулдаг үзтээ. Юм ингээд тасаал хэлэх гээд нэг. За тийм учраас монголчууд энэ эрхчлэг хүмүүс. Тийм. Монголчууд ямар ч эрхчлэгтэй байхгүй шүү. Тэгээ мороор мор унаад тал хэрэг авах чадах эрхчлэгтэй гэдэг. Балчин хүн нүүдлийн арч юм угаасаа эрхчлэгтэй гэдэг. Тэнийг юм яриад идэв. Тийм. Эрхчлэг арч юм монголчууд. За хоёрт нь ямар газар эрхчлэг байдгийг яагаад эрхчлэгч болохгүй байна? Ягаад монголчууд эрхчлэггүй байна? Яг бол монголчууд хоорондоо тэгших байхгүй. Нэг дандаа илүү их хэлж идэх. Тэмцээс тэгших байхгүй газар эргэжлээ ярих юмш боломж. За, хоёр дахь нь. Тэр тэгш. Тэгшэр хэрэгтэй. Ягаад гэвэл тэгшэрхгүй гэвэл эргэжлээг. Тэмцээс тэгшэрх. За, Монголын үндсэн хувь тэгшэрх байдгүй. Байхгүй. Тэгш байдал гэж байгаа. Эргэх биш. Эргэх ч үдэ гэдэг дээр эргэх гэдэг үг хэрэгэлдэг юм. Одоо үндсэн байгаа шүү. Энэ ай. Би хүмүүс болгонд энийг үзүүлдэг. Энийн шиг муу дод төшний үнцөл байхгүй. Энэ бол өстой аах юм байхгүй. Харамсалтай. Засах хэрэгтэй. Шинжлэх хэрэгтэй. За тэгшэр. Тэгшэр хаан байх ёстой. Яагаад Монгол тэгшэрх байдг туу? Яг л монголчууд бүх юмыг адилтгадаг. Адилхан шүү дээ. Монголчууд адилхан шүү дээ. Бүх юм адилтгадаг. Нас насараа ажиллаа шүү. Сүсэрээ ажиллаа шүү. Бүгд бүтгараа ажиллаа шүү. Монголчууд бүгдээрээ орно маш хялгатай. За хоёрт нь хүчрхийл. Бүх амьдрал хүчрхийл. Чи цагаан сарын бүх харж бүх байдлыг нь хахад хүчрхийл.
хаан бол хүчрэх хил. Хүчрэх хил дуртай. Автомашинаар төвжилт орлоо. Машинаараа хүчрэх хил. Хөдөө явж байгаа тийм үү? Шууд эсвэл урсгалаар ороод ирнэ. Дандаа хүчрэх хил. Маш аимшигтай. Монгол амьд болов. Болгоомжтой байх. Хүчтэй, уяа, булчин шингэстэй ийм эрэгтэй хүн дуртай. Тий. Булчинтай л болов. Дуртай. За хүчрэх хил. Ямжаа тэгшлэх байхгүй. Юмыг орхигдуулдаг. Хэрэгтэйгээ ашигтайгаа яриад хамгийн хэрэгтэйг орхигдуулдаг. Хүмүүжил дээр, боловсрол дээр, мэдлэг дээр, шашин дээр, соён гэгээрэл дээр бүх сэдвүүдийг хамгийн чухал, хамгийн хэцүү, хамгийн төвөгтэй, хамгийн сурахстойг нь орхигдуулдаг. Тэгээ хамгийн хөнгөний, хамгийн амархныг үлдээдэг. За юмыг өгөөсгөн. Бүгдийг өгөөсгөн. Мэдлэг, боловсрол. Юу гэх юм бэ? Тэгээд гай. Миний дээр маш их гай. Дараа нь тэгшлэг. Бүгдийг тэгшлэх гэж оролдоно. Бүгдээрээ адилхан царайтай болох гэж оролдоно. Бүгдээрээ адилхан өстэй болох гэж оролдоно. Бүгдээрээ адилхан косметик. Бүгдээрээ адилхан косметикийн мисс засал одоо юу гэдэг юм? Тэгвэл бүгдээрээ юусэн бэ ажил. Тэрнээс л өөр үйж болохгүй. Тийм. Машин ажилхан байсан. Тренд систем яригдэж штеп. Тэр чинь тренд биш үү? Тэр чинь тренд гэдэг нэрийн доор тарих ухаалт байхгүй юу? Бүх хүмүүсээ одоо ажилхан байна. Тэгэхгүй бол чи одоо нэг л нүрд нэг л чи тэгээгүй байх. Одоо чи нэг тэгүүлчих. Тэгвэл одоо явчих. Чи нүүр чинь тийм байна. Хамар чинь тийм байна. Хамраа ингэдэг ингээд яачих ч гэдэг юм. Юу гэдгийг чи хээ одоо юу хацраа юу гэдэг. Бүгдээрээ тренд яж штеп. Үнэн нэг юм тийм. За фейк ньюс. Facebook бол бүгдийг тэгшлэгдэж байгаа. Чи Facebook дотор чи нэг мэдлэгтэй юм бичиж болохгүй. Чамаг таллаас авч ирэл тэр чи утгахгүй болох юм. Wikipedia. Тэгшлэл. Wikipedia-г орлоо мэдлээ. Тэгвэл тэр бүгдийн төвчтэй. Тийм. Wikipedia-гийн хэмжээнд тэгэл болмоо. Тийм. Намуу шахалтай шүү дээ. Wikipedia юу юм? Google том тэгшлэл. Нэг юм болоо Google руу ороод тэгэл харчих. Одоо тэгэл Google юу юм? Бурхан юм уу? Хин мэдчих юм уу? Google буруу юм байвал яах вэ? Алдаатай юм байвал яах вэ? Хамбалтгүй байвал яах вэ? Үсэл Google-тэн Wikipedia. Мэс баба. Мэс Facebook. За Twitter гээд бүр нэг юм балай юм байгаа шүү. Хэлгүй юм яг Trump таарсан. Толгойн ажилтгүй хүмүүс таарсан. Зөв хэрүүлч хүмүүс юм баггүй Twitter бол. Тийм. Чи юу юу 140 итгэн юугаар тэмдэгтэр өөрөнгө илэрхийлэх боломжгүй шүү. Олсдорчтал таарсан баг тийм өөр. Тийм. Энэ жоохон ажилтгүй юм шүү дээ. За тэгээд бүх хүмүүс тийм манай нийгэм маш хурамч. Маш хэцүү үнэн гэж байхгүй. Дандаа хурамч. Дандаа хурамч юм байна. Уулзахтаа хурамч. Ярихтаа хурамч. Дүр царай хурамч. Ээж аваад хурамч. Утлаа ээж. Утлаа. Яг цагаа болохоор яг юм ярих гэхээр яг одоо ичээс асуух хэрэгтэй. Яг ээшгүй шүнжлэх хэрэгтэй. Цагаан цагаар ямар хуурамчтай гарах уу? Нэг их сайхан хүмүүс. Нэг их баяртай хүмүүс. А яг зовлон тохиолдохоор яг бүхэл зовлон тохиолдох. Нөгөө хүмүүс ч байхгүй. Өөр байхгүй. Нөгөө тэмхэн айц. Юмнаас ай. Хүдээ гарлаа харахгүй болгох байгаад гэлчих шв. Яагаад? Тэг майхнаас гарчдаггүй. Гэрээс гарчдаггүй болчих шв. Харахгүй сайн гэлчих шв. Тэг. Тэнгэр дугуй лай. Одоо үл тэнгэр дугуй лайж шүү дээ. Тий. Бороо орсон чинь тэнгэр уйлж ин ч гэж юм. Гавц үчээд ороогүй маяа шин. За хамаатан сатангууд хуурамч, ах ихч дүүндэр дандаа хуурамч, дандаа хүнд дими хэрэггүй юм хэлнэ. Дандаа хэрэггүй зөвлөгөө өгнө. Хүнд хэрэгтэй нэг ч юм хэлэхгүй. Дандаа өөнийг доошоо юм. Тэм утгам. Тэм одоо яад юм. Уран хоглон. Дандаа хүнийг ингэж ахиулсан, дэмжсэн тийм байхгүй. Дэмжиж байна гэдэг зүгээр өгүүл хэлж байгаа хөөх. Надад хүн нэг юм хэлж байгаа хөөх. Таны дэмждэг шүү гэж хэлж. Яаж дэмжиж байгаа гэсэн. Дүр үг тийм үү? Төрсөн өдрийн баяр хүргэе гэсэн мөртө тийм үү? Өөрийнх нь хувьд нэг дэмждэг шүү гэсэн юм байгаад байна шүү дээ. Тэгэхээр яаж дэмжиж байгаа? Гэхдээ дэмжсэн үүрэг байх шүү дээ. Үүрэг бүгээр яг чи хичнээн хүн төрсөн өдрийн баяр хүргэе яах юм чи бэлэг өгөхгүй юм бол баярлуулж чадахгүй мөн тий. Тий, тий, чи фейсбүүкээр тоотны зураг явуулаад яах юм? Тий, торлохгүй гэж. Тий, миний тэгт. За,
тэгээд энэ лам маа үзэж хавдаг хүмүүс бөө мөө төгтөг. За тэг найзууд. Найз нар гэж байдаг юм шүү. Найзуудаа гэж хэлээд хатлан найз гэдэг. Найз өстой хэрэггүй. Найз хүн боллоо. Найзаас болохгүй байх хэрэгтэй. Ганц найз байвал байх юм да. Хоёр найз, гурван найз байхгүй шүү. Найз шотлаа байхгүй шүү. Монголчууд тэний үед өөрөө найз байв. Ганц найз бол байгаа баг. Тэгээд бус нь дандаа ажлын шугамар л найз л шүү. Тэгвэл партнер тий одоо партнер тий ажлын шугамар тэр сотой найз одоо яах гэж байгаа найзэр тий нэг орон дор бодох юм тий тэр яах гэж байгаа юм нийлээд адуу гарах гэж байгаа юм тий тэр яах гэж байгаа найзэр найз юу яах гэж байгаа чи өөрөө ганцаараа өөрөө өөрийнхөө амьдралыг шийдээд өөрөө өөрийнхөө асуудлыг шийдээд өөрөө ганцаараа ингэж тий зөрөгтэй хүчтэй байж яагаад чаддгүй юм яагаад замлын нөхөр байж сотоод байгаа юм Нача гэдэг. Энд хэрэгтэй юм байна. За тэгэл энэ Монгол төдий цол шиг. Чи тэг. Өөр төрийн сонирхол гэж нэг муухай шиг л байна. Тэг яагаад өмнө сахилт авчихсан юм бэ? Годомжинд явчихвал авчихсан. За тэгэл гавьяат. Гавьяат чи гэх юм бол яагаад гавьяат болоод байгаа юм? Пэнтэк. Улсын баатар болчихсон юм шиг шээ. Тэг улсынхаа төлөө бидний хамгаалж нэг удаа дайсантай байлтаагүй мөртлөө. Улсын баатар. Ягаад нэг цол шагнал юм? Тэр шүмжилдэг байх хэрэг. Яг бол залуу үед залуучуудад үлгэрч болох мэдээж хэрэгтэй. Тэгэхээр үлгэрч болох юм чи тийм амархан нөхөр байж болохгүй шүү. Тийм. Төрийн саяхан хоёрхоо гэдэг чинь маш их мундаг байж ээж. Тийм үү? Өндөр төвшөнд байж ээж төрийн саяхан давна өгөхөөс шүү. Зүгээр бодомжоор явж байгаа төрийн саяхан давчихгүй. Нэг залууч өө за зингэл болоо юм бэ. Амархан юм тийм. Амархан юм байна. Амар муха тарих угаалт байгаа хөө. Тэгээ нийгмийн бүр үлдээд доод төвшөнд байлгаж байгаа байхгүй юу? Тэг. Муха гоц. Хөрхийн аргагүй мундаг хүн шиг хөрхөж шин. Тин. Одоо миний үеийн одоо цаг гавьяатууд бүр зүгээр энгийн үнээс тохоон дор шин. Одоо дуурч дунд нэгэд гавьяат гэж шин. Дуучдын хамгийн бууд дуурдаг гавьяат гэж шин. Тэг. Бүхчүүдийнх нь хамгийн муу нь барьж одоо яах гэдэг юм бэ? Цолмол аваачих шин. Хаана гэж багш нарын хамгийн муу нь одоо цол авдаг ч юм уу. Яг өнөөдөр бүр тийм болчиход шүү дээ. Муу цол авдаг. Муу дарга бас. Хамгийн муу, хамгийн бодсоргүй яамны сайд. Тэ. Эмчнэрийн хамгийн муу эрүүл мэндийн яамны сайд. Тэ. Өнөөдөр тийм байж болохгүй шүү дээ. Тэ. Мэргэжилтэд хамгийн муу дарга нь юм уу? Гавьяат нь гэж болохгүй ч дээ. Ийм сонин нэг юм болчихсон байна. Ийм хуурамч нэг юм болчихсон. Тэгэд ийм хуурамч газар чинь үнэн байх. Үнэн байхгүй болохоор өгдөг яа. Зүгээр л яваа замбар хөтлөн шүү. Үнэн чинь амар хэрэгтэй шүү. Хамгийн үнэтэй юм чинь үнэн шүү. Тэр нийгэм үнэн байхгүй, гэр бүл үнэн байхгүй, найзууд үнэн байхгүй, ээж аавд үнэн байхгүй, лам үнэн байхгүй. Одоо лам юу вэ? Одоо Монголын лам одоо. Одоо чиний бүтээсний лам чинь бол Дурд ачаалтай байж болохгүй. Өнгөтөмд ойрцож болохгүй ч. Өө манайх ч авга хэдэн авгатан бай. Ламнар. Тэ. Өө хүүхдүүд цуулчихсан. Тэ ламнар одоо юу болохгүй ч. Өнгөтөмд ойрцож болохгүй ч бүддизмд. Хоёрдугаар бүддизмд ламнар шуналтай байж болохгүй. Өө хамгийн том жигтэй, хамгийн том гар утстай байж тэр ламнар. Бүр хувийнхаа тацангаа барьчихсан. Тэ хувийн компанитай сууж штэ ламнар. Ямар их шуналтай ламнар уу. Эд төрөнгөд шүтэж болохгүй ч штэ. Шунж болохгүй ч штэ. За гуравт нь ходог гэж болохгүй ч гэжтэй. Тэр ламдар маш их тунхаа өгсөд байхгүй юу? Багш ясаарс байхгүй байхгүй. Тэр маа Монголын ламдар хамгийн дарга нь шүү дээ. Нийгмийн. Тэ. Тэр орон тэр оролцох нь тунхаа хүмүүс байгаа. Тэр ламдар бол хамгийн дарга нь. Тэ. Энэ сүнгам. Мунга чадахгүй шүү дээ. Бүтээсэн тэр жагс хүмүүс нэг зүгээр авч болохгүй ч гэж шүү дээ. Тэ. Зүгээр дусал өгөөмөр байх гэж шүү. Уу манайх шиг тэгэл мөнгө толоос болох шүү дээ. Гэж байгаа л мөнгө толцсон ч гэж шүү дээ. За хэдэг өгөх гэж ингэвэл. Тэ. Би хараа суучихс. Мун хараа суучих шүү дээ. Тийм. Тэр маань шашин хуурамч шүү. За шашин хуурамч гэдэг чинь одоо тэгэхээр нөгөө хүний нөгөө ихтгэл үншил, амьдралын утга учир, төрөх, өөхөх, тийм үү? Хорвогийн зам, хувц устчлаа шүү. Устчлаа шүү. Монголд өөр орнууд бол байгаа л да. Одоо соёонгийн ерхэн тулд яах вэ? Номлож хэрэгтэй юм.
Гэхдээ одоо тэгээд сонгиг гэрхэн тулд мэдээж нам ус. Сонгиг гэрэлгч одоо энд миний 30 хүний зураг бүлгэсэн байна шүү дээ. Энэ 30 аль нэг нь гэх юм бол олон ширхтээ. Одоо миний нам сонгиг энэ нэг бүр одоо дөрөнгө гэж байгаа да. Би чи бахан зургийг авчлаа одоо миний чухал чухал хүн харуулж байгаа монголын юм одоо авчлаа. Тэр жоохон тийм үл байх тийм. Тэгтээ одоо яах вэ? Хүн бас өгөөмөр байх хэрэгтэй. Нам нар шиг тийм өшмөлтэй ажиллахгүй шүү дээ. Өөдгөө ажиллахгүй шүү дээ. Тэ? Тэр л байна. Юурээсөө соён гэдэг нь бол хамгийн нэгдүгээр хэрэгчлэл хэрэгтэй. Хоёрдугаар тэгшэр хэрэгтэй. Тэгшэр гэдэг чи юу? Хоёулаа адилхан хэрэгтэй шүү. Хэрэгтэй шүү. Ээж та надаас илүү их идэлхгүй. Аава та надаас илүү их идэлхгүй. Найзаа та надаас уучлаарай. Найз минь илүү ихтэй биш шүү. Чимэд би дандаа бусалдаг юм биш шүү. Чи надад туслах ёстой шүү. Чамд би дандаа өгөхгүй. Чи надад өгөн шүү. Өгөө бол баяртай. Бай. Гой биш тий. Босс компанид захад дарга өөрчлөлөө та бүтээр яг адилхан хэрэгтэй. Яг албан тушаал өөрөөж болно. Гэтэ та бүтээр тэгш хэрэгтэй шүү. Багш, профессор өөрчлөлөө. Та миний мөнгөийг аваад надад лекц өрөх хэвээр. Тэмч та надаас илүү их хэлж болохгүй. Яг адилхан хэрэгтэй. Гэрч Монгол байхгүй шүү дээ. Тэгэхээр юу соён гэгээл яг шийдтэй асар том сэдвүүдтэй орж ирж байгаа. Наацгийн фундаментальны суур үндсэн хоёр юм чи Монгол байхгүй шүү дээ. Хүн болоход хэрэгтэй. Бие даасан хүн болоход хэрэгтэй. Юу үгүй хэлэх. Тийм үг хэлэх чинь том асуудал болж байгаа шүү дээ. Монгол хүний хувьд бол. Тийм. Өрхөд юм хаач үгүй. За тэгэхээр үгүй хэлэх юм чи тэр дээр соён гэгээл байж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр бид нар хэрэгшээх. Хэрэгчлөө хоёр байж яриж байгаа хэрэгчлөө чирээд яах вэ? Боловсруулах чирээд яах вэ? Тэг гадаа хэдэн хонь ямаа тэгэл өгчихгүй шиг байж гэдэг нь болоо шүү. А Улаанбаатар хот чинь нийгэм. Тэг нийгэм чинь юу хэрэгтэй вэ? Ёс суртахуун хэрэгтэй. Сургууль хүмүүжил хэрэгтэй. А энэ ёс суртахуун сургууль хүмүүжлийг чинь 10 жилийн сургууль заах шүү. А манай 10 жилийн сургуулиуд ямар вэ? Химийн олимпиад. Биологийн олимпиад. Тэгэл олон олон шагнал медаль хүртэл. Жинхэнэ ёс суртахуунгүй жинхэнэ өдгөлөг жинхэнэ хүн чанар байхгүй хүүхдүүд 10 жил их орчихжээ нэгтэй сургууль их орчихжээ шүү дээ. Тэгээ гадаад очиод гадаадын их сургуульд очиод зөрчилд ордог шүү дээ. Бүгд тэг бүгд толгойн нэрмэнд тэгэд хурцдаг шүү дээ. Тийм. Яг л үгүй гадаадд яваад очихоор гадаад хятад ч юм уу орос ч юм уу герман ч юм уу яваад очихоор маш их хүнлэг хүмүүс байж идэг. Нэг нэгэндээ тусалсан, дэмжсэн, тийм үү? Нэг нэгний хаан өөртөө чинь нөгөө төрөө гэдэг дэмжлэг гэдэг шиг. Тэр тус дэм тэр бүх юм дээр нийгэм босч ирж шүү дээ. А манай нийгэм чинь тийм хөөд станатра бити тав хохин ух далдор чи над ямар хамаатай чи энэ нэг жоохон монгол амт юм бусад орон юм биш маш хамтач чи манайх бол маа нэг юм бол нийгэмч болж чадахгүй монголчууд улсч болж чадахгүй яг одоохондоо орос хэд хоёрын хоёроос хоол ундаа аваад л машин байлгаа аваад л хувц хөнгөр аваад л тэгэл явж ин л да хоёр хөштөл эрхлээд явж шээ Энэ хоёрын ачаал нэг хөрхний нэг дүрт нэг улс дүртэй байна шүү дээ. Энэ хоёр чинь бид тэрийг хөрхөө зайл би монголчуудаа бас нэг яах юм да. Өрөвдөх юм уу яа гэх юм нэг эдэн ингээд нэг бол нэг хэн болчихвол гэж бодлоо шиг лээ. Талаас нь нэг дэмжих юм да энэ хоёр урдаас ч хойноос ч тэг бидний байж байгаа тэгэд энэ шүү дээ. Сургуулаа нурга айчдаг. Тэгээд сүм хийд байчдаг. Тэг цахан сайхан одоо номын дэлгүүрүүд Улаанбаатар хотын номын дэлгүүрүүд бид одоо миний бүх 10 хэдэн номын дэлгүүр бүгд байхгүй болсон байна шүү дээ. Сэлсмэний. Тэг. Тэр байтхан ноёлын газар хүртэл ресторан болгоцсон байна шүү дээ. Номын дэлгүүрүүдийн дадаа солонгос ресторан. Эсвэл Хаан банк. Тэг. Одоо ямар нэгэн соёлын үйл ажиллагаа явуулж ирсэн социализмын байгууллагуудыг бүгдийн солонгос ресторан юм уу Хаан банкны эсвэл Хас банк ч юм уу хотын юм нэг банкны юу болгочихсон байна шүү дээ. Яаж хүч юм гэнэ? Соёлыг тоод. Урлагийг тоод. Урлаг Монгол байхгүй. Тийм. Урлагч нэгэн хүмүүжүүлдэг байх. Уулын соён гэдэг чинь урлаг хийх хэрэгтэй байхгүй. Тэр мундаг гоё драмын жижиг нүд. Тэр гоё уран зохиолын номнууд. Тийм үү? Тэр трагед. Тийм үү? Эмгэнэлт жүжиг. Тэр хошин жүжиг чинь соён гэгээр үлддэг байхгүй. Тийм. Бид нар чи хошинхын тул энийхэн тул хошин жүжиг байдаг гэж бодож байгаа шүү. Үгүй шүү дээ. Тэр нөгөө бүтэхгүй, дуурч чадахгүй, хийж чадахгүй, хэрэгчлөөгөө идэж чадахгүй байгаа хүмүүсийг шоолж инеж байгаа байхгүй. Тэрс энийхэн дулд маш шүнжиж байхгүй шүү. Тэгээд буруу ойлгоод байгаа хгүй юм уу? Урлаг гэхэл нэг юм хөгжиж байсан гэдэг юм байх. Бүү тийм ч юм бол урлаг шүү. Урлаг гэдэг чинь бидний хаалт юм хийдэг байх хэвээр шүү. Шокнд урлаг шүү.
юм бодох хэрэгтэй тийм. Юу бодох? Тийм. Бүрөөсөө нөгөн зур хараад тэгэл бүр гарч болох хэрэгтэй байхгүй юу? Тийм юм шүү дээ. Үнээр яг мөн. Тэгэж шүү дээ. Тийм мөрөөд л одоо байна. Одоо хавар гэдэг уран зөгийн галерей болгоно би 100 жил болгоо хавар очилт шүү дээ. Хаврын юу гэдэг галерей нэгдэв шүү дээ. Нөгөөд чинь ч өө нүггүй гүнэ юу яаж байгаа гүн унаг хоёр зогцсон байна чи. Гүн яаж байгаа? Гүнээ яаж байгаа сүү дээ. Тэгээд өөрөө зүгээр ханд өгдөг тийм үү? Декорац гэрийн тавилгаар зурдаг юм биш үү? Тийм. Манайх чи гэрийн тавилга зураад байгаа байхгүй юу? Тийм уран зургууд нь яг очоод ханд өгдөг. Тэгээд морь эсвэл нэг уус эсвэл нэг гэр тийм болов. Тэр чи уран зургатай ямар ч хамаагүй. Тэгээд тийм зурцсан тэгээд гэснэ. Одоо тийм одоо тэгэд яагаад ингэж юм байгаа гэдэг зураачаас насахгүй одоо Монголын их том зураач таарсан сонь төрийн сонирхолтой л байна. Тэгвэл тэгэхээр амьдрал сайхны шаардлага байна. Урлагийн хүн амьдрал сайхан гэвэл урлаг хийх чинь бүтэхгүй. Яг амьдрал муухай учраас урлаг байдаг байхгүй. Тэр муухай гэж чинь урлагаар дамжиж харуулж байгаа байхгүй. Тийм бидний жигшүүлэх гэж байдаг байхгүй. Гамлет, хамлет Шекспирийн тэр жүжиг, тэр драма чинь бүгд нийгмийн муу мухайг харуулж байгаа шүү дээ. Тэр Монгол читгэд юу нийгмийн муу мухай гэдэг хэлчих юм. Энэ яасан одоо юу юм бэ? Чохон өөдрөг байл та. Юмид тата сайн нар бодчих шиг. Гэхдээ сайн нар бодох бүр алуул шүү дээ. За би сайн нар одоо би замаар гарах гэж үсээд дайруул хийж шүү дээ. Тийм. Тийм тиймээс муухай харагдаж шүү дээ. Тийм үстэй. Тийм. Боцомжоор гарах та. Ногоон гэрлэг гарах та ч гэсэн муугаар бодчих гарах хэрэгтэй биз дээ. Тийм. Нэг их сайн нар бодоод гарсан чинь төрөөс ирээд альчих нь ч дээ. Тийм. Тийм төхөнийг тэгчих аахгүй. Эмиг иргээр бодчихээч гэж. Тхөөх. Тэр бүр ингэ хүүхдэр байгаа байхгүй Монгол чинь. Бүү гэдэг нь тэр нэг цэцэрлэгийн нас нь дөнгөж өнгөрч байгаа ч юм уу хайшаа чинь тий. Тэр хаалгаар нэг сайхан өгш юм сууч дээ. Насны үед насанд хүрсэн өртлөө насанд хүрэх юм. Тий биологийн нас нь яг явцсан. Харин тий. Бүр аа мөр хэдэрсэн. Тий. Аа энд бол хүүхд хий тий. Хүүхд юм сайхан бодчих. Амдэрлийн дуршлагтай хүн тэгж дуурах уу? Амдэрлэг хэцүү шүү. Хүн шүү. Гадаа гүйтэн шүү. Дулаахан уцтараа л гэж хэлсэн шүү дээ. Тэг. Сайн нар бодоод гараад тань өгөх юм уу тэгээд? Тэ? Хөгжлөө шүү дээ энэ бол. Тэг. Ер нь манай энэ нэг одоо нүүлчин гэх юм уу, малчин гэх юм уу, юу гэх юм? Яг л социализмын үед яг л эдрэг Улаанбаатарт орж ирэл бүгдээр нь костюм гэж хөмсрөл тэгэл Орос руу явсан байхгүй тэгэл Орос руу очиод хууль сураад л одоо эмч сураад л тийм үе инженер сураад ирсэн шүү дээ. Тэгээ зарим нь бол багч Улаанбаатараар орохч орохгүйгээр шууд хошгоо явсан байхгүй юу? Тий одоо элбэгт орч байна. Тий элбэгт орчих бол Монгол социализмын үед Монгол марууч байхгүй шүү дээ гэж хэлсэн англи тийм үү? Марууч дөрөлтсөн гэжсэн шүү дээ. Намаа социализмд нас Монгол марууч байхгүй гэсэн англи. Тэгэхээр чи энэ нөхцөл Улаанбаатар руу орж ирээгүй шууд тэндээс эсгээрээс шууд усгүй явсан байгаа байхгүй. Тэр нөхцөлд чи уулах нь Улаанбаатарт соёлжуулаад уулын цайг болох гэжсэн байхгүй. Тэгэхээр элмүүд чи гэхдээ Улаанбаатар 5 жил сургаад дараа нь усгүй явуулах гэсэн байсан байхгүй. Тэр одоо социализмын үеийн сангийн өөрөлдөх ажлын нэг хэсэг байсан уу? Одоо чи тэр ерөөсөө Европын боловсрол соёо гэхэд бүгд их өрсөж байгаа. Орсод маяг л болчихсон байна. Харамгүй юм бэ. Тэрэл авдсан байхгүй Монгол руу. Тэгэл бидний чинь хэл юм уу? Тэгэл одоо бидний чинь нэг улаан тариа тариад л нэг ян зүрийн гачин гачин өвчин яар одоо юу гэдгийг тэндээс нь салгаад бол энэ гартайсан нөхдүүдийн бараанаас аван гаргаж ич нүүрний нугаа гадар усын нугаа олонроо болж үзсэн дээ. Тэм амьдрал таангуудаага толгойг нь хөөцөртл угааж үзээ гэдэг тийм үү? Тэр чинь бөөм болж байгаа шүү дээ. Тэр чинь зарим нэсгээрээс гарахгүй хаалгаан гэж гарахгүй байсан гэж байгаа шүү дээ. Тэгэл очиж гарах гэхдээ баргалж яаж гарахсын хөөх яадаг. Тэгэл нэг тариад л тийм. Тэгээд 10 жилийн сургууль гэж нэг юм байт ингээд юм танхим байгуулж өгдөл парк шигэ байгуулад л тийм үү оролт суул гадалзаа ингээд хичээл үзэдгийн тэр одоо мухурсэг лам тэр айц майц ч одоо байхгүй шүү гой боловсруулаад өөрийн гэсэн ухаантай болон өөр өөрийнхөө эзэн болон орчин үеийн хүн болон гэд тэтэр шиг өөр хэсэг бүр сая ямцгэлээ штэ тий одоо манай ээж аав чинь өөрхий тийм үү тэгээд эсгээрээс гараад ирж байгаа штэ гэхдээ нөхдөд тий тэгээд тэтэр чинь хүн болгосон байхгүй тэгээд дараа нь би чинь бүр одоо герман л уу тийм үү явж штэ тий Уулын социалист жин гоё байсан байхгүй юу? Тийм. Мэдээж өөрийнхөө асуудал байлгүй яа. Тэр дургу хүм бай. Тийм үү?
толгоон тэгж хурдан ажиллахгүй хүн байна. Зарим хүмүүс жоох уултаан, зарим хүмүүс жоох унтмаар байна, тийм үү? Өглөө босох хэрэг чи тийм үү? Яах хэрэг вэ? Заавал өглөө босох юм гэдэг. Мэдлэгтэй болж байгаа шүү дээ. Яах вэ? Мэдлэгтэй болох юмсан хүмүүс байсан л та. Тийм хөрхий. Тэгвэл тэгвэл гоёг бол таяах болд нь шүү дээ. Өө тийм үгэд гараад ирчих واخгүй тийм. Одон шагнал авдаг шүү дээ гэхээр тийм. Бас нэг тийм хүмүүс дуртайсэн юм чи тэгвэл манжи үеэс бид чинь тийм одон шагнал шагналын тийм тийм үу цол хэрэггийн тийм хэнэтэй болчихсон واخгүй. Тэр нь бас яваад байт. Одоо ч гэсэн энэ ордынхан бол одоо нэг дэ одоо тэг алтан гац одон ч одоо бүр хэнийг алдсан юм биш тийм. Маш тохон бол алтан гац одон толцсон юм шиг биш тийм. Тэгэхээр одоо бидтрийн энэ зүгээр хүн төрөлхтний мэдлэгтэй социализмыг танилцчаад тэр нэг социализм буруу, социализм муухай гэдэг нэг заваа юм гарч ирээд станд гин төргийн чанартай юм гарчсан байхгүй. Гэтэл социализм чинь хүн төрөлхтний сайн сайх маш их хэрэгтэй юм байсан байхгүй. Тэг тэрийг бид урагшсан. Тэг одоо буцаага тэр сайн сайх юм а сэргээх гэсэн чинь өө юм одоор үтэн социализм юм яриад байна. Буцаага социализм байгуулах чинь гэдэг байхгүй. Үгүй ээ тэр чинь хүн төрөлхтний сайн сайх юм байхгүй. Өвөн тэр чигээр явжсэн бол Монгол яг хатад чих ч юм уу одоо тийм Европын орнууд шиг тэр югаараа тэр нэг хүрсэн төвшнөө унгахгүй хадглаа тэр нэг жоохон дэвшний уусан болоод болох болох байсан юм. Тэгээ 90 онд өндөр чинь тэр гэдэг. Тэр Монгол хүч одоо тэгээд яагаад тэр юу ажиллах юм бэ гэж сэтгцэн юм уу тийм нэг асуудалтай юм шиг юм заавал тийм нураач хинхэлж сөнөхөр одоо сайхан болтгоч юм. Тэг чи ер нь бидний нэг нэг түүх байхгүй юм бүтээж авсан түүх байхгүй дандаа нураа сүнэвж хулгай хийж дээр нь хийж авсан түүхтэй учраас нөгөө хот байгуулж авсан сайн сайхан хийж авсан түүх байхгүй. Тэгээд тир чи одоо тир социализмыг нураахад одоо бүр тэг авьяастай юм шиг нурааж байгаа шүү дээ. Тэг сүнэдэг авьяастай юм шиг. Тэг одоо тэгэл бүр хүүхдүүд нь хөлтүүлээд хэлж байгаа шүү. Бид нар хөлтэй сэнэн гэдэг хэлж байгаа шүү дээ. Тэгэл одоо тэр нотер дураа социализмын тэр бүтээн байгуулалтыг тэр нураад сүнөөж байгаа тэр 10 жилийн сургуулиудыг нурааж байгаа тэр номын сангуудаа нурааж эвдлж төвсөлж байгаа засвар замын баярлаг одоо юу байдг юм бэ хачин бас шүү дээ ер нь бол та нар ч нөгөө яг тэр 90-ийн онд байгаа гүтэр өмч хөвчлийн үе үзээгүй учраас мэдхгүй байхгүй өмч хөвчлөл гэдэг бол Монгол улсыг сүнөх нурах тийм одоо байгуулалт байлаа шүү дээ өмч хөвчлийн орооч гэдэг үг чилээ тэгээд одоо бид нар гачи юм болсон доо. Тэгээд яг л тэндээс нэг 5-6 хэмжээгүй баячууд төрөх шиг тий. Тэгээд тэрний хэдэн баячуудтай л одоо тоглоом болоод байж шүү дээ өнөөдөр. Тэгээд тэд нар дуртай хүнээ улс төрд оруулдаг тий. Компани том компаниуд бүгд өөр өөрийнхөө төлөөлөгчтэй компаниудын төлөөлөлтийн одоо манай их хурл бол компаниудын төлөөллийнхэн сууж байгаа шүү дээ. Одоо улсагнаа хөгжүүлэх гэсэн хүсэлт байхгүй шүү дээ. Тийм. Тийм компани төлөөлөлт хийж сууж байгаа татвар одоо юу гэдгийг орлого хийсэн. Бүр ашаа нэмэгдэх гэсэн. Бүр ургаа. Одоо юу гэдгийг тэр л нөгөө бид нар хуулийн яагаад татвараас зугатаах их үр тавьсан болов өрөө цэглүүлэх. Тийм. Тийм л компани төлөөллийнх нь энэ 76 дотор сууж байгаа болсон шүү дээ. Тэр дотор нэг нь босч ирээд үгүй улсагнаа хөгжүүлэлтэй гэвэл нөгөө дор нэг жих солиод тавьд юм байлаа. Чи дуга өөрхөн компанийнхаа ашигла бодоол энэ сууж байгаа модал ашигла бодоол тийм хүүг байхгүй болгоол тэгээ айлгуулах том зээл хүүг зээл аваад дараа 5 жилийн дараа зээлээ яг уу яг зэглүүлэх зээлгүй болох тийм л хүмүүсийн л одоо төлөөлөл энэ дотор сууж байгаа шүү дээ тэгэхээр муу тэр баруун зүүний онол тийм үү одоо улс төрчин барууны онол зүүний онол нам зүрийн онолод байгаа шүү дээ мэдчихв үү? Амьдралаач сонсоогүй. Тэгээд бол хүмүүс үуч шүү дээ. Одоо бүр замаргааллаа шүү дээ. Тэг сая одоо тэр нэг хинтийн сонгол болно гэсэн чирээсөө битгэ одоо хитэн хүн нэр өгсөж гэлээд. Чи бүгэж наа юуны тэргүүр явчихсан юм. Миний дээр тавьчаар л гэсэн юм шиг л шүү дээ. Тийм. Чи одоо юу вэ? Улс төрч чи уулна байна. Монголын нийгмийн одоо элитүүд нь улс төрт болно очих гэстэй юм гэсэн. Хамгийн яс суртахуунтай. Тэгэх юм байна тийм. Дэсч бүр хамгийн бүтэхгүй нүдэн. Тийм тэр бүтэхгүй нүдэ одоо дээр суулгачаад одоо тэндээс одоо юм хэлээ юу л ёстой. Нөгөө бүхэн доодох хорч юу болох вэ гэдэг юм болж шээ. Тийм. Тийм. Хөрхий зайлвал наадмаар одоо салиорн доо стадионд. Тийм. Нөгөө босс найтууд нь дээгүүр суучихсан. Тэгээ
нөгөө төрс бүхэн ноёноо носоо очиж шагнал аваад өнсөглөн. Амар инээд идэв чинь стадион бол бүр хүн хүчмээр болตก штэй зун наадмаар. Тэр дээгүүр сууж байгаа тэр ноёд Феодор Баячууд зөвхөн хүмүүсийн дунд тасгараа авч орж ирээд суух хэрэгтэй штэй. Тийм. Яагаад тэр дээр бүгнэлтэд суугаад байгаа юм? Яа тэгэл хүн болгоод тийш хэрэгтэй. Тийм штэй. Нөгөө тагш гэж байхгүй гоц тийм. Тийм. Тэр хүмүүс сарвчсанд орсон. А арт түмэн тэр доор тийм. Харны хаалт дээр орсон. Би хөгжтдээ. Тийм модус ч бас тэгж байгаа. Уу яа тэгэл хөөрхөн л үйд. Тийм тэгэл яг тэгэл одоо шүү дээ нэг. Одоо тэгээ. Нэгэнт хорвоо ертөнц, нэгэнт дэлхийн, нэгэнт дэлхийн эдийн засаг бүх юм явагдаж байгаа учраас энийх нь нөлөө, энийг нэг дагаад энийх нь одоо нэг үлдсэн юм дээр бидс чинь тэгээд болоод яваад байна л да. Тэ? Бусад орнууд урд хөрш, хойд хөршөө сайн яваад байгаа учраас бид нар чинь бас азаар сайн яваад байна. А тэгэхээр энэ хоёр та бас дургүй ээ. Америкуудад бас буртай ч болох шиг тий. Тэр нь тэр хараа хол далайн ам чамдад тэр алсан. Гэсэн үг тэр алсан юм. NBA-ийн сагс багш үзэтчих шиг. Гэхдээ бид нарт ямар хэрэгтэй юм. Өөртөө сагс тоглож явах уу гэж. Тэгэхгүй шүү дээ. Тийм номон шижих орон зургт үзээ. Тийм энэ дэлгэсэн гэсэн үг зүгээр. Тэгэхээр гэхдээ би одоо нам харж байгаа юм яг нэг гэж. Тийм онлайн биш би офлайн сууж байгаа юм. Чи аим чухал ахгүй. Тийм энэ дэлгэц. Дэлгэцээс одоо монголчууд хурдан салах хэрэгтэй. Гэрэл гөлөрчдөг. Тийм залуучууд нь ч гөлрөөстэй. Ээж аваад нь ч зургт нь гөлрөөстэй. Залуучууд нь болохоор нөгөө одоо смартфон бол гөлрөөстэй. Жохон болцолоо, жохон гоё юм уу яридэх үү? Тэ хүмүүсэн соён гэгэрсэн тийм нийгмийн жишээнээс байдаг. Уу яг тэ тэргүй бид нар мэдчихэж байгаа шүү дээ, тий? Одоо нийтээрээ боловсролтой 10 жилийн сургууль сурдаг, ном уншаад л ингээл тийм улс орнууд одоо Европ бол тэр чинь аль шүү дээ. Тэгээ Европ төр чигээр тэгээд одоо Америк юу ялдгийг, Япон, Үндэс Солонгос одоо юу бид нар очиход мэддэг шүү дээ. Тэг. Тэр чинь ингээл шууд ингээл охин нь өмн солонгост зөв нэг охин ээж дээр миний бие муудаад ингээл орон болоо шууд гарын төлөө давруу явдгүй үсттэй. Тэг. Эсвэл шууд нэг бүр руу хойлоо очно гэдэг үсттэй. Одоо өмн солонгост бүр байхгүй үсттэй. Японд бол Японы нэг ээж охиноо дагуулад бүр рүү явахгүй үсттэй. Гэтэл чинь соёнг гэрсэн биз шүү дээ. Тэг. Японы дамбар тахан байл уу? Тэг. Тэг баян байл уу? Тэг. Сайн гэрсэн шүү дээ. Тэгэхээр энэ яаж тийм төвшөнд хүрчих вэ? Гүр хаахтаа одоо тэгэл тэр чинь сайн өвөнөртэй үгдээдсэн мундаг. Тэр эцэг үгдэн мундаг байсан. Тэднийхэн төлөө өөрийгөө золиослч чадсан. Тийм. Тэднийхэн төлөө маш их ном бичсэн. За тэгээд тэрийн тэгээд одоо золуу үе хоч үе уншиж хөндлөж тийм үү? Тэгэл одоо явж байгаа шүү дээ. Тийм одоо гятаг гэхэд Кунзе уншаал. За Японоч өөрсний намуттай л да японоч Мэйжийн үед яг японод ойлгосон л да. За бид нар бол юм дэлхийгээ сонсох шиг байх тийм шиг сонир өгөх болохгүй юм байна гэдэг. Мэйжийн бичиг бол гол боловсролын юугаар тавьсан шүү дээ. Тэгээд дараа нь 20-р зууны ихэр японоч ерөөсө залуучуудаа Европ руу ихтэй сургууль явуулаад тэгээд маш сонир гэрлийн номнууд орчуулсан. Тийм одоо Европ, Герман, Франц, Англи бүгд нь орчуулсан шүү дээ. Бид нар ч яагаад социализмыг бас нэг тийм орчуулгын номнод орчуулсан тийм үе биэлдэ гэж жоохон жоохон биэлдэ. Тэгээд нөгөө нэг хит их хот өдөөгийн ялгаа маш том учраас бид нар чинь Улаанбаатар хотоо хамгаалж чадаагүй л дээ. Тийм. Хамгаалж чадаагүй. Өндөр түвшинд нь байлгах чадаагүй. Сэхэдний түвшинд байлгах чадаагүй. Тэгээд тэр сонь гэгээр л бол бид ерөөс социализм тэгэл бид байгуулах чадаагүй шүү дээ. Байгуулахгүй шүү дээ. Байгуулдаг ч юм биш. Тэгээд социализм бол ерөнхийдөө бид нарт хүндэтсэн. Хүндэтсэн. Маш их тэр мэдлэг боловсруулалт эсгээрээс гарч ирээд социализм байгуулчих гэж байхгүй шүү дээ. Эсгээрээс гарч ирээд доктор болчих гэж байхгүй шүү дээ. Тэнд үнэн чинь бас нэг юм үүсэх тод байх хэрэгтэй байсан. Зөндөө болов үүсэх тод байх хэрэгтэй байхгүй юу? Нөгөө зэзэрлэгийн наснаас нь тийм үү? Шилжилтийн наснаас нь эдэр насанд өргөх. Тэр чинь эсгээрээс гараал насанд өргөн гэж байхгүй шүү дээ. Нөгөө энэ
Тийм хүн а нөгөө талдаа яг одоо тэгэл тэхэсүр арга байхгүй тэхгүй гэдэг нь яах вэ? Яг хурдлахгүй болохгүй. 1940 онд бид нар чинь нийтээрээ бичих хөсгөлтэй боллоо шүү. Тэгэхээр 1940 он Европ ямар байсан, Орос ямар байсан бүх симфонд өгчмөө зохиочихсон. Бүх уран зургуудаа зохиочихсон. Бүх физик математикийн Нобелийн шагналуудаа авч. Улаанбаатарт орж ирэхин өмнө тэнд тосгоны сургуулиуд байх хэрэгтэй байсан. Тэгээд тэнд боловсроод ийшээ орж ирсэн. Шууд шинхрээсээ биш. Одоо нэг хэлбэрт очиж ажиллах. Бид нар яаж шүүлтүр тавьж ирнэ унших намаа сонгох хэрэгтэй. Гэхдээ яг таа юу нь бол унших намаа тэтэрхүү байж штэ. Юуны юм философич, литературч, классикэр гэж яддаг. Классикэр. За монголчууд яг классик гэдэг нь сонгодог гэдэг орчуулчихдаг. Сонгодог биш үү? Классик гэдэг маань цаг үеэс хамааралгүй хүчтэй гэсэн ойлголт байхгүй. Тийм. Тэр цаг үеээс хамааралгүйгээр үргэлжийн орчин үеийн байх. Тийм. Үргэлжийн өнөөдөрт байх. Тэр чинь классик гэдэг байхгүй. Тэр нь бас тэр үргэлжийн өнөөдөрт байдаг. Үргэлжийн юу хүчтэй цаг хугацаанаас хамааралгүй тийм классик номнуудыг их унших хэрэгтэй. Тэгээ болж байгаа яг англи хэл дээр, герман хэл дээр, солонгос хэл дээр, япон хэл дээр, тэгээ монгол хэл дээр бол уншаад байсан юм. Энэ одоо манай орчуулагдчихсан байгаа гэдэг ага тэр сонгодог цогцолтой бол юусэн. Тэрс хол явах хэрэгтэй. Тийм одоо толстой, тустай язгийг орчуулсан гэдэг чинь хол явах хэрэгтэй. Орчуулах юмш боломжгүй. Орчуулж чадахгүй. Тийм сав нөгөө унган орс хэл дээр ч орчуулж чадахгүй, унган англи хэл дээр ч орчуулж чадахгүй. Ер нь бид нар унган англи хэл дээр тэгээ дургуй байдгийг. Ямш болсолгүй бол унган англи хэлээр юу гайтий. Тийм одоо Америкийн тэр NBA-гийн саксчд тэр рэп дуучид энэ тэр тийм үү? Тэр R&B янз бүрийн дуудаг дуучид унган англи хэлтэй шүү дээ. Чинь хэн болсолгүй гэдэг л байна шүү. Тэтэрс бид юу сурах юм шүү. Тэгэхээр энэ ер нь бол бид тэр яг одоо бол би тэгж бодлоо. Ер нь бол 90 онд бид тэр яах хэрэгтэй байсан бэ гэвэл 90 онд бид тэр хоёр дахь хувьсгалаа хийх хэрэгтэй байсан байхгүй юу? Одоо 21 он чинь анхны хувьсгал байхгүй юу? Хүнд одоо тий би даасан хүн болох. Бурханаас чөлөөлөгдөх, шашнаас чөлөөлөгдөх, мухар сусгаас чөлөөлөгдөх, өөрийн гэсэн эрх чөлөөтэй болох, өөрийн гэсэн авьяас чадвар, өөрийн гэсэн сонирхол хүслээ дагаад явах. Заавал аваагаа дагаж лам болох хэрэггүй, заавал ээжигээ дагаж сайлчин болох хэрэггүй, ойдлчин болох хэрэггүй. Би инженер болмоор байна, хувьч болмоор байна, зураач болмоор байна, хөгжимчин болмоор байна. 90 оны хувьсгалаар байна шүү дээ. Тэр нөгөө 90 он хүртэл сурсан мэдсэн тэр бүх юмдаа 90 оноос хойш шинчлэх хэрэгтэй байсан байна. Залруулаг засах нөгөө ихний манай секретнүүд чинь талын ойлгосон талын болгож чадсан байхгүй тал нь ер нь жоо утлаа явсан байхгүй тий одоо моисийн янз бүрийн номнууд байгаа шүү дээ номын цагаар дүүрэн номнууд байгаа тэдний тал нь гайгүй тал нь авах юм байхгүй одоо тэдний чи яасан дараагийн генерац одоо миний генерац би чи одоо 90 он тийм үү жинхэ одоо мэдлэг олсрал одоо яаж ялж шүү дээ цэцгэлж ялж шүү германд сураад ирсэн А одоо манай генерац яг хэвээр байсан гэвэл тэр өмнөх генерацийн сэтгэлнүүд их анхны одоо алтан үеийнхэн гэдэг чинь тэднийхэн дутуу буруу ойлгосон алдаатай хүмүүсийн засаг залруулах хэвээр байсан байхгүй. Хоёр дахь хүсэл яг хэвээр байсан байхгүй. Тэр хийж таг. Буцаад морсгүй байсан байх. Тэр л жоо харамсалтай байт. Одоо бид нэр зөвхөн тийм хавсгал хийж чадахгүй юу? Аа, гоо яах вэ? Тэгэл Яг одоогийн одоо чи надтай ингээд яриад сууж байгаа чи ингээд ойлгочихсон байна. Чи ингээд олоод харцсан байна. Тэгэхээр мэдээ найдлага байна. Тэгээ та нарын та наа генерацуд одоо хийх бах. Тэ? Аа ээж авчинд тэтгэв хийж чадахгүй. Багш болох ресурс чинд тэтгэв хийж чадахгүй. Тэд нар муугийнхан биш, муугийнх биш. Яг л тэд нар чинь тэр нөгөө нэг хагсан зүг хагсан буруугаар явцсан. Тэрнээс татгалцах жоох юм хэцүү. Яг л тэгвэл нөгөө хуучин өнгөрсөн амьдрал нь үнгүй болчих гээд байгаа шүү дээ. Тэгэхээр хуучин өнгөрсөн амьдралаа аврахын тулд ямар нэг байдлаар тэрийг ингээд хамгаална шүү дээ. Тийм. Аа би ч бас сурсан шүү. Би ч бас дипломтай шүү гэсэн. Тийм. Одоо би бабар шиг муха үг хэлэхгүй лээ. Социализмынхаа үхээ дуусгаар Монгол орон өвчнө гэж одоо тийм одоо харигс муха юм бол би хэлэхгүй. Зөв ер нь бол зөвхөн тэр ийм байдгийг. Ер нь бол өмнөх генерацийнхаа алдаа бурууг засаж залруулж урагшаага алхах бол дараагийн генерацийн одоо юу гэж одоо шинч чанар хэмээн үү гэдэг одоо дараагийн генерацийн үүргэд алгуурчих юм. Тэр нь бол генерац үе үеэрээ сайжирч явах ёстой байхгүй юу? Шинжлэхчих ёстой. Тэр чинь хөгжсөн юм шиг мэрэлдэх байхгүй юу? Тийм. Тэгэхээр Монгол орчин хөгжихгүй шүү дээ. Яг л
дараагийн үеийнх нь урагшлах гэхээр ээж аав батаад авчихж штэ. Тэгээ нөгөө мухарс зүгрүүгээ явуулаад эсвэл багш нар нь оюутнуудаа дарамтлаа чиний мундаг гэж үйлсэн чи яасан том толготой чи ер нь тийм үү чи энэ та багшгүй өөдөөс ингэ дуурна байна гэдэг ингээд доош нь тарчихж байгаа штэ. А уул нь бол стачи зүг мэлжээ. Та нарын үеийнх юм л ах хэвчээ. Би бол тэтэр хоцрогдно. Би бол хоцрогдсон гэдгээ Монголын мөсийн багш профессор тэлж чадахгүй штэ. Хоцрогдчихсон. Хана ард хоцрогдчихсон баг. Би ч гэсэн залуучуудад лекц унших янз бүрийн хичээл ном ярих гэдэг л тэлж чаддаг штэ. Та нар намайг давах штэ. Надаас илүү болох штэ. Тэгчээч Монгол улс өгч. Тэрс та нар одоо намайг одоо тийм багшаа гэж лам багшаа шүтж байгаа юм шиг шүү дээ. Тэгээ миний сүнс шалангаа бол ингээд ажиллаад амьдрал явчих. Улс орнд матах хэрэггүй. Тэр учраас та нар ямар нэг байдлаар явах хэрэгтэй, өөр хүн болох хэрэгтэй гэж би дандаа хэлдэг шүү дээ. Тийм бол би хоцрогдох хэрэгтэй. Би баярлан төгөл. Намайг хоцрогдуулахаар дараагийн үеийнхэн мэдлэг болсолтой ороод ирэх юм бол би бөөм баяр. Тийм. А гэтэл тэр үе чинь одоо орч ирэхгүй шүү дээ. За сүүлийн асуулт. А тата философч Модрын Эрдэнэний хажуугаар Улаанбаатар хотын иргэн хүн те. Тэр илүү сайхан хотод амьдрахын тулд тэ нийгэмд хүмүүст юу гэж уриалмаар байна? Гэхдээ ер нь болоо биш те. Хүнийг битгий ялгараа л гэж ойлмаар. Тэгээ Монгол хүн болоо их одоо их муухай байдаг та. Хүмүүс их ялгадаг. Зүс царай, өмсөн хувцас тэр бүгдээр нь хүнийг айгүйх ялгадаг. Зөвхөн хүний гадаад төрхөөр тэгэхээр хүний дотор юу яваа? Энд юу яваа? Тэр чинь таны жохол. Тэр аюу үнтэй байхгүй. Тэр усаас гудамжаар явж байгаа хүн чарахад автобусны буудлаар зогсож байгаа хүн чарахад ерөнхийдөө нэг нэгэ хүндлэхгүй. За тэгэл үнтэй машинтай ч юм уу, гар утсан үнтэй ч юм уу, чигтэй хүн гоё үнтэй хувц өмссөн байх юм бол бас яах гээч шиг. Тэгэл тох гээч шиг. Хацс гээч шиг. А жоохон өвөх хувцтай, жоохон хямдхан хувцтай, жоохон хямдхан байх юм бол дэлгэх гэж байгаа юм. Үл томсол бодож байгаа. Одоо би ингэж нэг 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 Монгол хүн Монгол хүнийгээ ингэж доогоор өндөссөн, дурмжилсан юм л бол мухаа хэлэлцсэн хараалын өгнүүд бол амар мухаа хэлдэг шүү дээ. Та нар л мэдж байгаа. Ийм нэг би одоо дэлхийн одоо 10 хэдэн орн бол явж үзсэн. Нэг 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 хүндэлтэхгүй байгаа. Нэг нэгэндээ тийм ухаа бүдүүлэх хасчих арт өнөө ерс хараагүй. Маш дискретний байдаг. Би бол би энэ хүн бол бие даасан хүндүүд бол бие даасан хүн ямарч хүн юм блэ. Тэр шиг би хизээч гаднах байдлаар нь гадах төрхөөр нь сайн хүн муу хүн одоо муухай хүн гэж ялгаж байна. Манад бол баян ядуугийн нэг тийм заваа ядуу үүсгэсэн баян бол мундаг гэсэн баяны хүүхд бол одоо мундаг гэсэн ядуу хүний хүүхд юм гэдэг тэгэл ядуу. Юм тэгэл ядуу айлын ер нь жоохон мөнгөгүй, ер нь жоохон цол өнгөгүй, ер нь жоохон босс биш хөрөнгө мөнгөгүй айлын найзтай хүүхд бол баг таашлахгүй байх шүү дээ. Тийм. Энэ нэг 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 ингэж ялгарлан гадуурх. Найз нар ч гэсэн сууж байгаа л нэгнийх нь жоохон амьдрал нь жоохон таруу, мөнгө төрх нь жоохон таруу, хувцс нь жоохон таруу тэгэл найз нар ч гэсэн одоо тэгэл ядуу гадуурхаас эхэлж байгаа шүү. Тэр үед мөнгөтэй хувцастай болцоотой нууд нь ингээд нийлдэл хэрэг явуулдаг ч гэж байна шүү. Тэр жоохон болцоогүй хаяа хаяал өрхөө. Уул хамт аваа явах хэрэгтэй шүү. Тэр хүн л өсөн бол тэр хүн биш л байгаа хэрэггүй. Хүн чанар байхгүй л байгаа хэрэггүй. Тэр энэ их муха феодалын гоцрогдсон хүн төлөктөн бүр ингээд ардаа орхичихсан эд хөрөнгө гадах байдлаар нь ялгардаг тэр муха арьсан мөний үзэл болох хэрэгтэй. Монголд бол бүр дэндүү ятгахчихсан. Хүүхдэг наснаас нь бүх юм болж байгаа хгүй. Тэгэхээр тэр бол тэр ээж аамын ямар муухай хүүхдтэй нөлөөлж байгаа. Монголын ээж аам бол хүүхдгийг нэрээс тоолж шүү дээ. Хүн шиг болж шүү дээ. Энэ ээж аам нар л алж байна. Тэр нь бол ээж аамаас л хүүхдтэй. Би хэлэх гэдэг та хүүхдтэй эмээ өвгөөс нь олгоорой. Ээж аваас нь олгоорой. Ийм залуучууд ээж аатайгаа ойлцох хэрэгтэй заа. Чингэрлээ. Хол байгаа нут нь бол айгүй гоё хэрэгчлээтэй гэдэг. Яг өөрөөр Эштэг уус таатар уус орой гэртэ харилаа. Бүртээ шүлээ идлээ. Марга шүлээ. Тэрхээ ухлахч өгч тэрхээ. Яг чи бичээ. Тэгээж явах гэж юм сонсчихсон. Аанхаа сонсоо нэрийг сонсцсон. Тэгээд орой дэрч байгаагүй. Аваагай болчихлоо. Ер нь бол стомын хүн тэр ийм одоо тэр Мартин Лютер Кингийн Америкт тэр шашны философийн хэлсэн I have a dream гэдэг мундаг үг байтга л да. Тэгээд тэр чинь бүр юусаа Америк орон дараа даяар тархсан шүү дээ. Ер нь
нэг нэгнийгээ одоо гадуурхахгүй арьс, өнгө, хувцас, хунар, хөрөнгө чинэ тийм үү боловсрал одоо юу вэ гэдэг тэр бүгдээрээ бүгдээрээ адилхан тэгшрэхтэй бүгдээрээ адилхан нэг нэг өндөтгөн шүү. Хинийг ч ямар нэг байдлаар ялгарлуулж болохгүй шүү. Битий хүнийг одоо гадуурхаарай. Хинийг ч гадуурхаж болохгүй шүү. Бүгдээрээ бид нар нэгэн нийгэм, нэгэн улс орн, нэгэн ард түмэн байна шүү гэсэн. Бай чадна шүү, чадна үсттэй гэсэн тийм одоо дрим багхгүй. Яг тэрнтэй адилхан би миний нэг дрим юу гэдэг бол хизээ нэгэн загтагдаг, хизээ нэгэн загтагдаж байгаа шүү дээ. Тий, тий. Самдэ гэж хэлж байгаа шүү дээ. Тий, хизээ нэгэн заг. А би бас хизээ нэгэн загт Монгол оронд хувийн энэ ерөнхий боловсролын сургуулиуд устдаад Монголын бүх хүүхдүүд яг адилхан ерөнхий боловсролын сургуулиуд сурдаг. Тийм болов. Хиний ч одоо хүүхэд мөнгө төлж сургууль сурдгүй. Хинийч хүүхдүүд одоо яарангууд нэг баахан хувийн сургуулиуд байгаа шүү дээ. Тэд нар тэр хувийн сургуулиуд хизээ нэгэн загт устдаасаа л гэж одоо тийм л дримтэй бий. Тэгээд бүх одоо сургуулиуд ерөнхий боловсролын сургууль болох хэрэгтэй. Ерөнхий боловсролын сургууль болохдоо юу заах хэрэгтэй вэ гэвэл эхний 1 2 3 дугаар ангид та уншиж сурах, бичиж сурах, санал дээр сууд сурах, нэг нэгнийгээ хүндэтгэж сурах, нэг нэгэндээ тусалж сурах, ёс сурт гонтай болох, хүмүүжлтэй болох. Тэгээд 5 дугаар ангиасаа юм уу 6 дугаар ангиасаа одоо математикийн хичээл ордог ч юм уу, физик хичээл ордог ч юм уу, газар зүй хичээл ордог ч юм уу. Нэгээс 5 дугаар ангид бол зөвхөн ёс сурт гон уншиж бичих, өөрийгөө илэрхийлэх. Тийм л одоо боловсролын юм системтэй болохос. Тэгэхээр ямар бид нар ямар мундаг физикч, мундаг одоо биохимич ямар төрөлх гэж байгаа биш. Тий бид нар энэ нийгэмд хүн болдгоо хувиа одддгоо хэн хинтэй тусалсан нийтэж тийм л иргэн хүнийг л одоо бий болгох гэж боловсролын сургууль байдаг шүү дээ. Тэгэхээр ихтэй сургууль болчих гэсэн дээ. Энэ нийгэм л хэрэгтэй хүмүүсийг одоо бүтээх болохоос биш. Энд нэг жил болоод хоёр жил болоод тэгээд одоо гадагшаа явна гэсэн тийм одоо оюутны амьдрал бол амар харамсалтай байгаа хэрэг тийм Монгол одоо оюутны одоо тэтгэж байгаа шүү дээ. Энэ бол ихэнх нь юмдаа. Тэг явахш шүү дээ. Гадагшаа л юм уу? Үнэхээр гадагшаа тэнд нь очих үнэхээр илүү байх юм чи яах юм. Тэгэхээр явж таар. Тэр ийм одоо нийгмийг судалж нийгмийн ямар байдал байгааг ил ярьж тэр худал махтан дууж худал зуу эрхэмдэхгүй гэдэг одоо нийгмээ яг ярьж сайжруулж авахгүй бол энэ зүгээр нэг жоохон жоохон өстой нэг юмтай юм уу гэмээр нэг хөшчөвч шин зургатаар гачин гачин юм байна зүрх зүг яриад хизээж билэхгүй хизээж хэрэггүй зам зан шиг уламжилж яваас ирэл монгол яваас монгол хүмүүс гэдэг гачин гачин юм байна хүн дэлхийн бүхэн төлөвтний цус бүтээрийнх нь адил монгол цус гэж байхгүй тий бид бүтээрийн адил тий зур харахтал царай зүс хэлбэрүүд нь л өөр гадаад хэлбэр нь өөр байгаа болохоос ш бүгд адил. Тийм учраас мис цас нь хийж болж байна. Тийм учраас бид нэр Америкийн Германы анилгыг ууж байгаа үстэй. Тэдрээс одоо монгол зүс өөр тэр имүүд таахгүй үстэй. Тий. Тэр ингэ. Тий. Тэр ийм хачин бидний энэ одоо энэ хутлаа хийнээр гисэн гэнэг мухар сүсгэцэн ёс заншил ярьсан уламжлалт ярьсан өвгдээц ярьсан буурал түүх ярьсан тийм үү. Одоо ийм гачин хүмүүсээс одоо энэ зургатынхан энэ хэвлэл мэдээллийнхэн заах хэвстэй. Тий. Тэгэл одоо аль болох энэ улс орныг шүүмжилдэг муу мухагийн хилдэг ил хилдэг тийм л одоо ёсрт хунтай үнэнч үнэн тийм хүмүүсийг л аль болох нь хэвлэл мэдээллийнхэн дүүхтэй ч тийм бид нар ч гэсэн мундаг намнуттай штэ намнуттай байсан социализм үе шатаацсан гэдэг тооч шатаахгүй тийм одоо бид ингээд хэрмэгдэл мэлгэл ярьдаг штэ одоо юу гэдгийг тэр хэлмэгдэл чинь зүгээр л нэг нэгэндээ яасан атархаад л уурлаад л тийм үү би лам байвч мөнгө олмоор байна чи одоо 10 жилийн сургууль байгуулад миний хэдэн шавныг аваа авчлаа гэдэг л орондоо яасан хэрэлдээр зодтолтоо тэг дэргийн өмнөд хэлмэгдэл гэж яриад байгаа хөөе тийм юуж байгаагүй юм байсан гэдэг байсан бол тэгт хаа байна гэдэг байхгүй шүү дээ шатаацсан гэдэг тэрэн шиг хотлаа юм бол байхгүй шүү дээ энэ нэг айл хадгалцсан байгаа шүү дээ тэр байхгүй юм чинь хэрэгдэл хоёр дахь бидний тэр ном ном гэж яриад байгаа түүх гэж яриад байгаа чинь дандаа төвдийн буу шашны юмнууд баг. Тэр тэгэл одоо ямар галдан балдан ямар юу ч үлээ тэтэрч юм болов дандаа төвдийн шашны юмнууд баг. Тэр номнууд ном гэдэг нь одоо төв номсон ч яваад байгаа. Дандаа төвдийн шашны номнууд баг шүү дээ. Дандаа төвдөр бичсэн. Гэхдээ төвдөр бичсэн юм бид нар яах унших шаардлагатай. Бид нар ямар төвд биш дээ. Чи монгол хэл дээр бичих хэрэгтэй шүү дээ. Тий. Гандан дээр яах гэж төвд хэлээр ном уншаад байгаа. Чи монгол хэл дээр унших хэрэгтэй шүү дээ. Монгол хэл яатсан. Тий.
яхара бид нар ингээд төвдийн колон орон шиг ингээд байж идэг юм. Тийм. Тэгэд иймэрхүү юмудаасаа бид нар хурдан салахгүй болоод ерөөдөө төвх гэдэг нэрийн дор бүгдээс гэдэг нэрийн дор хот юм яваад байгаа. Залуучууд хэлдэг. Хот гэдэг шиг. Тэр Монгол хот энэ хутаасаа салах хэрэгтэй.